Буруу биш юм бол миний сэтгэлийн үг дээр. Мама чидэд найруулах урт олон бодлын тэн дараатай ява. Би ээжигээ хүүгийн хайраар хэзээ ч дутаагаагүй аава. Ганцаар үлдэх нь гашуун үнэн, тэр бол хамгийн хэцүү даваа. Зүрхээ болсон дөрвөн хамтад дөрвөн нүд нэг нэгээ ачин. Тэр үед нэг зүйл дутаад байсан, тэр мэдрэмж л хамгийн хачин. Ээж минь өөдөөс хараад хэлэн сайхан амьдран хоёлоо баяжина. Багшийн цалин сартаа подын гутал муудул наагаад ойчин. Нар хэдий мандаад байгаа ч та үгүй бол надад харанхуй. Би юу ч харахгүй. Намайг гэсэн таны хайрыг үерийн үлэн ч хүргэж барахгүй. Үлийн өрөм ч хүргэж хүрэхгүй. Та миний үрийн гэгээ өдрийн наран шөнийн сараа. Нэг л чимтэй хайрын нүдэл буцааж нэгтэхгүй энэ найраа. Үгний гоён дутаад шиг үгсэн хайрын мартаадах шиг санагдах юм да. Sorry mama. Та миний үрийн гэгээ өдрийн наран шөнийн сараа. Нэг л чимтэй хайрын нүдэл буцааж нэгтэхгүй энэ найраа. Үгний гоён дутаадах шиг үгсэн хайрын мартаадах шиг санагдах юм да. Хэрэг төгтөр шилтэс дээр түүнийг нэг биш удаа дуудаж хүрэн зүрхийн хөлдөг шахсан дэвшиг шахсан үед над олдож хэлсэн үг бүрийг нь сонсож дуу хийн гэж түүнээс олдож зарим шөнөөр нойргүй хонол задарч явсан үе над олонч ухаан сон лисээр удаалаа төгсөн байна гэдэг бол худлаа. Хорвоо дээр хоёлоо болохоор хүнээс зарим нь боддог боллоо. Таныгаа түлхүү боддог боллоо бор хоногуудыг болгодог боллоо. Нэг насаараа хийх юм оллоо нэг хоёр тэрбум байтугай толлоо. Холдон хоолгүй хоносон өдрүүд тойнон бодод сайхан дурсамж хорвоо надад татууга төрүүлээд үзүүлсэн тэр юмсан ч айлын том тань хэлбэсгүй алаг үрдээ бүхнээ өгсөн. Ганцаараа бол хэцүү ганцааргүй юм шиг ганцүүдээ тэр бүгдийг өгсөн. Алдаж онсон ч одоо болсон сэтгэлийн хариулах цаг болсон. Яг тан шиг бүсгүй олсон жаргал гэчиг тарьдаг болсон. Таны бүтээсэн хүн чинь хүмүүсийн зүрхэнд төрдөг болсон. Сансандаа хүрчээл зогсон тийм ээ хүн том болсон. Нар хэдий мандаад байгаа ч та үгүй бол надад харанхуй. Би юу ч харахгүй. Намайг гэсэн таны хайрыг үерийн үлэн ч хүргэж барахгүй. Үлийн өрөм ч хүргэж хүрэхгүй. Та миний үрийн гэгээ өдрийн наран шөнийн сараа. Нэг л чимтэй хайрын нүдэл буцааж нэгтэхгүй энэ найраа. Үгний гоён дутаадах шиг үгсэн хайрын мартаадах шиг санагдах юм да. Sorry mama. Та миний үрийн гэгээ өдрийн наран шөнийн сараа. Нэг л чимтэй хайрын нүдэл буцааж нэгтэхгүй энэ найраа. Үгний гоён дутаадах шиг үгсэн хайрын мартаадах шиг санагдах юм да. Зүрхээ болсон дөрвөн хамтад дөрвөн нүд нэг нэгээ ачин. Тэр үед нэг зүйл дутаад байсан тэр мэдрэмж л хамгийн хачин. Ээж минь өөдөөс хараад хэлэн сайхан амьдран хоёлоо баяжина. Багшийн цалин сартаа подын гутал муудул наагаад ойчин. Энэ бол дуу биш, энэ бол миний сэтгэлийн үг дээр. Мама чидэд найруулах урт олон бодлын тэн дараатай ява. Би ээжигээ хүүгийн хайраар хэзээ ч дутаагаагүй яа. Ганцаар үлдэх нь гашуун үнэн, тэр бол хамгийн хэцүү даваа. Алдаж онсон ч одоо болсон сэтгэлийн хариулах цаг болсон. Яг тан шиг бүсгүй олсон жаргал гэчиг тарьдаг болсон. Таны бүтээсэн хүн чинь хүмүүсийн зүрхэнд төрдөг болсон. Сансандаа хүрчээл зогсон тийм ээ хүн том болсон. Миний чон гэхээр зогсохгүй. Юу гэдэг вэ яг Rolling шиг. Every day I'm fall in love with you. Oh, holy shit. Бид.